Хэрхэн үнэгүй татах вэ? За Autodesk компани AutoCad болон бусад програмуудыг оюутан сурагчдад 3 жилийн хугацаатай үнэгүй хэрэглэх боломжийг олгодог. За одоо хэрхэн үнэгүй татаж авахыг үзүүлье. За эхлээд та имэйлтэй байх хэрэгтэй. За хэрэв та ямар нэгэн мэйлгүй бол би танд Gmail-ийг нээхийг санал болгож байна. Учир нь Gmail нь маш олон програмуудтай хосолж ажилладаг давуу талтай байдаг. За энд би Gmail шинээр нээхээр тэмдэглэсэн байна. За хувийн мэдээллүүдээ бүгэлжгэлэн. За утсанд мессеж хэлэх гэж байна. Илгээх гэсэн товчийг даалаа. За утсанд маань код нь хүзээрлээ. 109734 гэсэн код. За зөвшөөрч байна. Gmail-ийн нөхцөлийг зөвшөөрнө гэж сонголно. За ингээд шинэхэн Gmail хаяг маань нэгтлээ. За үнэгүй татахын тулд эхлээд Autodesk-ийн сайт руу орно. За Autodesk сайтанд байх энд байх sign in туршлуудыг даана. За бүртгүүлэх create account гэсэн бүртгүүлэх хаяг дээр даана. За энэ дээр нэрээр болно. За мэдээлэлд даачаад за энэ чеклээд create account гэдэг дээр даана. За манай бүртгэл маань нэгдлээ гэж байна. За түрүүний хаягаараа Autodesk компани би хаяг нээлээ. За энэ талаар мэйл хийсэн байх та. За энэ мэйл. За мэйлээ verify баталгаажуулна гэж байна. За энэ тавчсан дээр дараад мэйлээ баталгаажуулчихлаа. За тэгээ search хэсэг дээр AutoCad student гэдэг хайна. За үнэгүй програм оюутан сурагч болон сургалтын зориулсан үнэгүй програм гэж байна. За яг одоо бүртгэгдсэн байгаа болохоор сая юм солигчлаа. За complete profile гэж байна. Дахин нэвтэж авах гэж байна тийм. За энэ дээр болохоор Баашил Монголиа. За студент болон educator гэдэг хоёрыг сонгож олно. За сургуулийн төрөл University. За энийг би бол хамаагүй тавьчих. Next.
За энэ өгүүлбэрийн сургуулийг бичнэ. Mongolian Science гэж төгөлөө. За энд англиар бичсэн байна тийм. Mongolian University of Science and Technology гэнэ. За алдаагийн шалгая. Энэ сурвал байхгүй гэж гац яриад нь тий. За юу ч гэсэн элсэн он. За 9 сар 14 он. Одоо суралцж байгаа гэвэл 17 оноос төгсөх он Жун 21 он төгсөн. Та нөгөө саяны бичсэн баг байхгүй гэдэг нь тийм. Энэ сургууль болох байхгүй байна. За тэнгууд нь сургууль нэмэх гэдэг танд аачлаа. За. За энэ татах верснээ зааж өгнө. За уг нь бол AutoCAD програмын ашиглахад хамгийн хялбар устдын програм нь 2016 гэдэг. За энд 2016 байхгүй учраас 2017-ыг татнаа. Operation system гэдэг за яг өөр компьютерийн хэдэн бит байгаа мэдээгээл за Windows тавшлууд болон Air тавшлуудыг зээг дараарай. За Office XDR гэж бичнэ. За энэ бүх компьютерийн бүх мэдээллийг эндээс удахгүй гач их цонхоос харах боломжтой. За цонхмон гад ирлээ. Жан 4 бит гэж байна. Жан 4 бит хэл англи за serial number болон podcast key болон за татах юм файлын хэмжээ байна. За хоёр компьютерээр суулгах эрх байна. Download now гэдэг байна. Дараад yes. За энэ сайтнаас шууд Autodesk-ийн download menu-ийг татна. За тэр download menu-ийг